үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевизийн нэвтрүүлгийг хүлээн авна уу. Биднийг байнга дэмжиж байдаг үзэгч та бүхэндээ талархаж байна. Өнөөдөр эхлээд Америкийн мэдээлэлээ хүргэе. 2018 оны 5 дугаар сарын 9-өөс 16-ны өдрүүдэд Америкийн нэгдсэн улсын Вашингтон DC хотноо Аз-Америкийн худалдааны танхимаас зарласан US Trade Mission олон улсын чуулган болох гэж байна. 9 дахь жилдээ болох гэж байгаа энэхүү чуулган нь Азийн орнуудын худалдаа бизнес эрхлэгчид компаниудыг Америкийн худалдааны танхим шилдэг компаниудтай харилцаа холбоо тогтоох, бизнест хөрөнгө оруулагч түншлэлтэй болгох боломжийг олгодог байна. US Trade Mission олон улсын чуулганд худалдаа бизнес эрхлэгч та бүхэн өргөнөөр оролцоорой. Одоо сэтгүүлчид Монголын тухай нэвтрүүлгээ үзүүлнэ. Энэ нэвтрүүлэг хэсэг завсарлаж байгаад дэлхийн хэвлэлийн эрхчлөөний өдрөөс эхлэн иргэн гарч байна. Нутаг орныхаа амьдралын бодит байдлыг танин мэдхэд дөрөвдөг засаглалынхан гэгддэг сэтгүүлчид та бүхэнд туслах болно. Бидний эргэн тойронд байгаа тоо томшгүй их мэдээллийн дундаас өөрт хэрэгтэйгээ та тунгаан аваарай. За Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевизийн энэ сайхан одоо суугаар дамжуулж мэндчилгээ хүргэх болсондоо их баяртай байна. За өнөөдөр Монгол иргэд монголчууд маань дэлхийгээр тархан дэлхий даяар энэ хавтгаарсан энэ даяарсан дэлхийд байхгүй хүрээгүй одоо газар гэж алга. Тэр тусмаа одоо Америкт бол монголчууд бүр их илүү их олон байгаа. За би өөрөө бол Монгол улсын 2 дахь хот Бурхантын хөндий гэдэг нутагт 1961 онд суурийн тавиад өнөөдөр одоо 57 дахь жилдээ орж байгаа Дархан хотын иргэн хүн. Тийм учраас бүх дэлхийд амьдран суугаа тэр тусмаа Америкийн нэгдсэн улсад амьдран суугаа Дархан хотынхон уугуул иргэдэд за нийт монголчуудаа дээр нь үргэлжлүүлээд зөвхөн Дархан гэж одоо явцууралгүй. Та нартаа Найрамлын Дархан хотын иргэдийнхээ дарханчуудынхаа нэрийн өмнөөс мэндчилгээ хүргье. Манай хотынхан ер нь оюунлаг ийм уламжлалтай. Одоо ер нь Дарханд Бурхантын хөндийн өгөөжтэй газар анх 1961 онд энэ хотыг байгуулахад Монголын өнцөг булан бүрээс зүүн хязгаараас, баруун хязгаараас, өмнөд хязгаараас, хойд хязгаараас залуучууд илгээлтээр ирж энэ шинэ хотыг байгуулсан. Тэгээ энэ хотын энэ олон залуучууд өнцөг булан бүрээс хөрнийхөө ирж амьдрал зохиож айл гэрийн гал голомт бадраасан учраас дарханчууд их цоглог. Тэгээд одоо нэг яриа байдیں۔ Сонирхолтой тийм ярианаас л эхэлнэ л дээ. Дарханаас Монгол улсын хамаг мийсүүд дарханаас төрсөн. Дарханы охтууд. За энэ нь яхахгүй түрүүний миний хэлдгээр одоо нөгөө монголчуудын энгийн сайхан яриагаар бол нөгөө өөр хол газрын улсууд ирж амьдрал зохиогоод дундаас нь гарсан хүүхдүүд охтууд нь цар айлг хөвгүүднийхөө бас юндын шиг цоглогоо. Ер нь ингээд дарханчууд нэг ийм генийн гоё давуу тал байхын хажуугаар ярианыхаа ихэнд би оюунлаг гэж эхэлсэн. Монгол улсын олон улсын шатрын хэмжээний анхны мастер Хатанбаатар дархны хүүхэд өнөөдөр Монгол улсын оюуны чадвараар дэлхийд цахиур хагалж байгаа хамаг одоо тэр залуучууд хүүхдүүдийг бэлдэж байгаа оюун ухааны академийн ерөнхийлөгч Хатанбаатар Дархан хотын төгс сургуулийг төгссөн. Ингэхээр дарханчууд бол оюунаараа бие хаагаараа ерөөсөн Монголдо мандайлж байна. За үүний баримт болгож би нэг 2 хон өөрийнхөө одоо ажиллаж байгаа салбар дээр төшгөлж 2 жишээн дээр би ярих гэж байгаа юм.
За дархны зураачурчууд Тэнгэр өөд гэдэг зураачурчуудын холбоо байгуулсан. За энэ Тэнгэр өөд холбооны уран бүтээлчд маань манай уран бүтээлчдийн дотроос Германд, Америкт, Сингапурт уран зургаараа үзэсгэлэн бий даасан үзэсгэлэнгээ гаргаад ингээд цагаар хагалж байгаа. Эх орныхоо нэрийг дуудуулж байгаа ийм хэд хэдэн уран бүтээлч зураач залуучууд байна. За Тэнгэр өөд холбооны уран бүтээлчд маань ер нь уран бүтээлээ жилдээ нэг 5 удаа дархныхаа үзэгчдэд гаргаж толиулдаг. За үүний хажуугаар энэ зун бидэнд их баяртай, их хариуцлагатай ийм зун байгаа. 2018 оны 7 сарын 29-ноос 8 сарын 6-ны хооронд Улаанбаатар хотод арт центр Монголын орчуудын эвлийн үзэсгэлэнгийн төв танхимд дархны зураачурчууд бүтээлээ толиулнаа. Одоо үүндээ бид орцсон. Яг одоо шамдаж ажиллаж байна. За дархны зураачид ямар бүтээлүүд, ямар урсгал чиглэлээр гол нь тойрвд юм бэ гэхээр бүх төрлөөр ажиллаж байна. За хуучны одоо уламжлалт, реалист чиглэлээр бодит зургаараа зурж байна. За орчин үеийн бас нэлээд авангард чиглэлийн зураг зурж байна. Уламжлалт Монгол зургаараа зурж байна. Тэр байтугай зээгт наамал хийж байгаа манай урчууд байна. За гобелон гэдэг одоо би гадаад нэр хэрэгжилээ. Хевсэн урлалаар ажиллаж байгаа манай эмэгтэй залуу уран бүтээлчд байна. За тэр байтугай контемпорари урсгалаар инсталляц гэдэг орчин үеийн урлагийн хамгийн сүүлийн үеийн төрлөөр видео арт, боди арт төрлөөр ажиллаж байгаа уран бүтээлчд байна. Үүгээрээ манай дархны уран бүтээлчд дэлхийн уран бүтээлчдээс хоцрохгүй явна гэдэг харуулж байгаа юм. Энэ зөвхөн дархны зураачурчдын тухай яриа биш ээ. Энэ бол Монголын уран зургийн хөгжил өнөөдөр ийм төвшөнд хүрсэний илрэл гэж би хувьдаа зураачдынхаа энэ холбооны удирдах сүүлийн гишүүний хувьд би тэгж бодож явдаг, дүгнэлт хийж явдаг. Хоёртон дарханд сая манай дархны залуучууд түүхэндээ нэг их сонирхолтой давхцалтай. Энэ давхцлыг яг би сэтгүүлчнийхээ хувьд нэлээд хэдэн жилийн өмнө Дархан хотынхоо ойгоор би нэг нийтлэлдээ хөндөж гаргасан. Тэгээ одоо манай дархны залуучууд, ер нь дарханчууд энэ миний нийтлэлийн санааг бүр хүлээн зөвшөөрсөн. Юу гэхээр 1961 оны 10 сарын 17-нд Бурхантын хөндөд шин залуу Найрамлын Дархан хотын суурийг тавьж исэн бол яг 1961 оны энэ намар 58-59 оноос нэгдэж дуулсан Английн Ливерпул хотын 4 хөвгүн 61 оныхоо намар анх удаа Битлз гэдэг нэрээ аваад нэг жижигхэн театрт, Ливерпул хотынхоо театрт анхны хамтлагийнхаа дууг дуулсан байдгийг. Тэгэхээр Дархан хот бол домогт Битлз хамтлагтай үе чацуутан ийм одоо хот байгаа юм. Тэгээд Дарханы иргэд одоо миний үеийнхэн 60-70-аад оны үед одоо Дарханд ирсэн, тэр 70-аад онд ирсэн, 80-аад онд ирсэн илгээлтийн эзэд бол Битлзийн дууг их сонсдог. Дарханы нөгөө олон үйлдвэрийн илгээлтийн эзэн залуучууд тэр 60-70-аад онд Европын одоо яг хуучин нэрээр бол социалист орн юм да. Болгар, Унгар, Чех, Польш, Германд явж нэг үйлдвэрлэлийн дадлага хийсэн. Тэгж явхдаа нөгөө Европоор нөгөө алдаршсан. Монголд хорио тавьсан нөгөө Битлзийн дуунуудыг тэнд сонсоод мэдчихээд пензонуудын хэл гаалаар одоо оруулж ирэх гэж яахан хэцүү. Том гигант гэдэг ийм том пензин би өөрөө хүртэл Оросод оюутан байхдаа оруулж ирэх гээд гаалдаар, Оросын гаалдаар ингээд хуглуулж байсан удаатай. Тэр Битлз хамтлагийн чинь хуучин нэг үзэл сурталын үед Монголд хорио тавьсан. Оросдоо ч адилхан хориотой. Тэгээд өнөөдөр 90 оноос нэг ардчлалын буйнаар хөгжим зах хязгааргүй хөгжим гэдэг энэ гайхалтай нийтлэг хэлтэй урлаг дэлхийн хүртэл болоод ирсэн энэ үед Дарханд Битлзийн нөхөд гэдэг клуб байгуулсан. За энэ клубын бас нэлээд нэгэн одоо идэвхтэй гишүүн байх хувьд надад хувьд оногдсон. Яагаад гэвэл манай залуучууд надад төсөл тавиад Рагchaasuren та одоо энэ клубт одоо хариуцлагатай нэлээд тэргүүлэх шатанд санаачлагтай ажиллахгүй бол болохгүй нэ. Яагаад гэвэл одоо таны үеийнхэн энэ хамтлагийг илүү мэднэ. Сүүлийн үеийн залуучууд бол одооны хүүхдүүд бол тэр хип хоп орчин үеийн дуунуудаа тэр урсгалаар сонирхох болохоос биш. Тэр домогт Битлз гэдэг нэг одоо Джон Леннон, Пол Маккартни, Ринго Стар, Жорж Харрисон энэ дөрвийн дууг яг нөгөө түүх талаас нь
домогт хамтлаг гэдэг талаас нь л сонсох болохоос биш яг нарийн учрын дууны агуулга тэр хөгжим талаас нь бас аялгауг нь мэдрэхээс илүү тэр дууны утга санааг мэдэрмээр байна гэж. Ингэж надад санал тавьсны үндсэн дээр бид энэ клуб ажил олсон. Тэгээ энэ клубтай бид Beatles-ийн дууны дуулсан тэр үед 60-аас 70 онд дуулж ирсэн дууны үзэл санаа өнөөдөр өнөөгийн дэлхийд өнөөгийн залуу хүмүүст өнөөгийн энэ хавтгай даяаршиж байгаа энэ ертөнцид хэрэгтэй юу үгүй юу гэдэг дээр ач холбогдол нь яаж өнөөдөр их хурц байна вэ хэрэгтэй байна уу гэдэг санааг манай клубээс ийм ажиллагаа явуулдаг. За жишээлбэл би нэгхэн дуундар авъя. Imagine гэдэг нэг дуу байгаа. Яг Джон Леннон өөрөө нэлээд голж зохиосон юм дуу. Гэхдээ Beatles-ийн автораар явдаг. Энэ дуу бол ер нь дэлхийд өнөөдөр хаана л эв найрамдлын том наадам болно. Олимпийн том тоглолт болно. Хаана л одоо аль твдэж ялгаагүй том дэлхийн бүх олон орны хүмүүс 200-аад орны хүмүүс цуглаад нэг наадам том фестивал одоо нээлт хийхэд Imagine дандаа дуулагдаж байдаг. Imagine-гийн хувилбарыг орчин үеийн дуучид аль ч орны дуучин хамаагүй дуулж байдаг. Хамгийн сүүлийн жишээ сая өвөл Пинчаны өвлийн наадмын нээлтэн дээр Imagine-г солонгос нөгөө pop солонгос одоо орчин үеийн урлагийн нэг төрөл гарч чадгаа шүү дээ. Тэр солонгос залуучууд нь өөрсдөө дууссан. Том дуучид нь дууссан. Тэгэхээр Beatles-ийн дууны үзэл санааг би одоо ярианыхаа оршлын дараа яг үндсэн хэсэг рүү орж ийн. Ливерпулийн домогт дөрвөл бол тэр дуулсан дуунууд 50 жилийн өмнө дуулсан тэр дуунууд өнөөгийн дэлхийд маш их хэрэгтэй байна. Тэр дуу дахин цоорьятаасаа гэж би хувьдаа хүсэж байгаа сонсогчийн хувьд. Би Beatles-ийн одоо Penny хувьд одоо шүтэн бишрэгчийн хувьд. Яагаад гэвэл энэ дуунууд нь өнөөдрийн хүмүүст хамгийн их дутагдж байгаа эв найрамдал, хайр дурлал. Биеийн хайр дурлал бол одоо зүгээр одоо залуу хүмүүсийн дурлалын тухай асуудал биш. Их хайрын тухай. Биеийн хайрлах тухай. Өнөөгийн ертөнцид хамгийн их дутагдж байгаа юм энэ хайр үгүйлэгдэж байна. Хайр дутагдсанаас болоод энэ дайн дажин гарлаа. Энэ тэнд одоо тэр алаан хятаан болж байна. Дэлхий яагаад одоо дайтах гээд байгаа юм бэ? Хүмүүс хоорондоо яагаад буу зэвсэг бариад байгаа юм? Энийн эсрэг Beatles дуулсан юм аа. Хоёрт нь үерхэл нөхрөлийн тухай дуулсан. Хүний нөхөрлөл дээр бүх ажил амьдрал оршин тогтнодог. Дэлхийн хоёр орны одоо эсрэг тесрэг улс төрийн талаар зөрчилтэй байсан хоёр улсын хоёр төрийн тэргүүн хэрвээ сайхан хүн ёсны харьцаагаар харьцаад сайхан уулзаж яриаг хөөрөө өрнүүлэх юм бол энэ анги тайван тогтно. Үүний баримт жишээ одоо ер нь дэлхийд илэрч харагдах болов уу гэж бид их найдаж байгаа. Одоо Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трамп хойд солонгосын ерөнхийлөгчдөр залуу хоёр одоо ингээд удахгүй уулзах нь бол тодорхой боллоо. Энэ бол цөмийн дайны аюулаас сэрэмжлэх. За солонгосын хойд анги 50 тогтоход бол хамгийн наазах нь л одоо том төлөхс болно. За үүгээр би өнөөдрийнхэн энэ танай энэ гайхалтай Монголд олон үзэгчтэй зөвхөн Монголд төдийгүй Америкт олон үзэгчтэй бүх дэлхийгээр таран суурьсан монгол хүмүүс үзэх дуртай энэ том сувгийн телевизээр одоо ингэж ярилцах боломжоо ашиглан Beatles-ийн дуу уран зургийн орчин үеийн энэ сайхан үзэл санаанууд энэ их хайр энэ их нөхөрлөл биеийн одоо биеиндээ туслах биеиндээ гараан сунгах энэ сайхан энэ үзэл санаанууд бол өнөөдөр энэ урлагийн их урлагийн энэ үзэл санаа бол хүнийг ямагт хүмүүжүүлсээр ирсэн энэ үзэл санаа өнөөдөр мөнгө цаг ямагт хэрэгтэй байсан гэтэл өнөөгийн энэ цаг үед энэ бурангуй энэ цаг үед бүр их хэрэгтэй байх шүү гэсэн санааг л би хэлэх гэсэн юм. Үндэсний чуулганаас та бүхэн юу хүсэн хүлээж байна вэ? Эрдэнэ төлрийн эмэгтэйчүүд албаны санаачлагаар Эрдэнэ төлрийн 40 жилийн ойн баярын хүрээнд одоо уурхач эмэгтэйчүүд хөгжлийн төлөө гэсэн энэхүү үндэсний хэмжээний чуулганыг зохион байгуулж байна. За энэ чуулганаас эмэгтэйчүүд бид бол ер нь за уул уурхай хүнд үйлдвэрийн салбарт эрчүүдтэй мөр зэрэгцсэн ажиллаж байгаа
уурхаачин эмэгтэйчүүдийн олд амжилт, за мөн одоо манлайлал, тэдний манлайлал, за гендерийн тэгш хэрхийн асуудал, за мөн одоо бас тулгамдж байгаа асуудлын талаар ярилцах юм байгаа. Өнөөдрийн энэ чуулганд 400 төлөөлөгч оролцож байна. За үүнд бол Монгол улсын хэмжээний 14 уурхаагаас одоо 100 гаруй төлөөлөгчд, за мөн Эрдэнэт үйлдвэрийн уурхаачин мөсгөөчүүд, за төр засгийн яамдын одоо төлөөлөл, за орон нутгийн бас төлөөлөл ингэж оролцож байна. Энэхүү арга хэмжээнд маань эмэгтэй их хурлын гишүүдийн төлөөлөл маань ирсэнд бид бүхэн маш их баяртай байгаа. Дэлхийн 81 улс орны эдийн засгийн өсөлтөнд өнөөдөр уулуурхай салбар бол үнэхээр томоохон хувь нэмрийг оруулж байна. Дотоодын нийт бүтээгдэхүүний 4/1-ийг дэлхийн 3.5 хүнийг бол бас хичээж байна. Тэгвэл манай уурхайчин бүсгүйчүүд маань ч гэсэн энд бас хувь нэмрээ оруулж байгаа гэдгийг бахархалтайгаар онцлон дурдъя. За би уул уурхаад 1984 онд Полин дээд сургуулийг төгсөөд Борон дэрийн уулын үйлдвэрт 84-өөс 1994 онд ажилласан. 94-өөс одоо өнөө хүртэл Эрдэнэт үйлдвэрийн засвар механикийн заводод ноорон зохиогч инженер эдийн засагчаар ажиллаж байна. Манай уул уурхайн салбар бол одоо Монгол орны эдийн засагт чухал одоо ашиг орлого оруулдаг ийм салбар байгаа. Одоо автовын хэсэгт хүнд машин том нөгөө даацын даав норд тиймэрхүү машинуудын юунууд эд ангиудыг агдаг. Бид нар бол хөдөө орон нутагт ажилладаг. Гэр бүл үр хүүхдээсээ хол ажиллаж байдаг. Тэгээд их хүмүүс үр хүүхдтэйгээ хамт ойр дотно баймар санагдаж амьдрал одоо ажлынхаа ирэхээр ингээд хол байдаг. Тэгээ бид энэ чуулгуулалтаараа эмэгтэй уурхайчдын хувьд тулгымцсан асуудлыг хэлцэж, за тэгээ бүхэлдээ мэдээж уулуурхайн салбарын хөгжил дэвшлийн асуудлыг өнөөдөр маргааш 2 өдөр ярилцсан да. Бид нар жилд одоо нэг 34 сая тонн хөдөр олболоод энэс 31 сая тонны одоо үндсэндээ баяжуулах үйлдвэртэй өгөөд үлдсэн 3 сая тонн нь бол яг одоо уусган баяжуулах аргаар буюу одоо нэг ачтыг Эрдэнэ гэдэг компаниуд тайтай. Бид нар нөгөө бороожуулаад доор нь тосч аваад тэгээд катодын зэсгийг хийх тийм үйлдвэр 2 үйлдвэр байгаа. Ер нь бол ирэх жилээс бид нар өөрсдийн гэсэн одоо яг Эрдэнэт үйлдвэрийн гэсэн тийм уусгах үйлдвэртэй болох талаар бид зохион байгуулалт арга хэмжээ аваад ажиллаж хийж байгаа. Энэ сайхан тахинд хүрэлцээрсэн эрхэм хүндэт сэтгүүлчид, орон нутгийн хэвлэл мэдээллийн ажилтнууд, замын форумд урилгаар оролцож байгаа сурвалжлах группийн хамт олонд, зочин төлөөлөгчид, багш нар та бүхэндээ энэ өдрийн халуун мэндийг дэвшүүлье. Монголын сэтгүүлчдийн нэгдсэн ивэлийн өдөр цуглын шийдвэрээр ерөнхийлөгч, орон нутгийн хэлтсэнд ерөнхийлөгч толгойсон ажлын хэсэг хөрний амьдтай ажилласан. Бид орон нутгийн сэтгүүлчдийн ажил амьдралтай газар дээр нууц танилцах, хэвлэл мэдээллийн байгууллагуудын үйл ажиллагаа орон нутагт хэрхэн явагдаж байгааг одоо аминдаа сурвалжлан судлах, салбар зүйлүүдийн үйл ажиллагааг бодтойгоор дэмжих зорилгоор ийхүү 50 турш орон нутгаар ажилласан байна. Энэ хугацаанд та бүхэндээ хамтран шийдвэрээр та нартайгаа ярилцаж өдөр товоо гаргаж өнөөдрийн одоо форумыг зарласан. Энэ форум бол энэ сууж байгаа бүх хүний хамтран шийдвэрээр, хамтран уриалгаар, хамтран зорилгоор бодож байгаа гэдгийг та бүхэндээ дуулгахад таатай байна. Өнөөдрийн форумаас мэргэжлийн сэтгүүлийн мэргэжлийн үйл ажиллагаанд гарч байгаа өөрчлөлт шинжилгүүд, тулгамжгүй асуудлыг хэлцэх зэрэгцээ төсөл хөтөлбөр бичих, салбар байгууллагын санхүүжилтийн асуудлыг шийдвэрлэх, редакцийн санхүүжилтийг нэмэгдүүлэх, сэтгүүлчийн цалингийн хэмжээг тодорхой хэмжээнд өсгөх, орон нутагт ажиллаж байгаа сэтгүүлчдийн нийгмийн асуудлыг шийдвэрлэх, цаашлбал гадаад дотоод төлөлтийн асуудлыг докторжуулах, улам бүр хөхүүлэн дэмжих, энэ бодлого шийдлийг гаргасан үр дүнтэй хурал сонголтууд болно гэдэгт
үнэ итгэн найдаж байна. Газраас хом сурсан 21 аймгийн орон нутгийн төлөөлөгчид за мөн үзэг хэлт нөхдөө дэмжиж өнөөдрийн форумын үйл ажиллагааг сурвалжлагаар ирсэн төвийн хэлбэр мэдээллийн хэрэгслийн эрхэм одоо сурвалжлах группийн хамт олон та бүхэндээ энэ сайхан өдрийг эндээ дэвшүүлээд Монголын сэтгүүлчдийн нэгдсээр зохион байгуулж байгаа орон нутгийн сэтгүүлчдийн форум 2018 арга хэмжээ нийслэлийг мэдэгдэв. Тэгэхээр хэвлэл мэдээллийн хэрэгслийн хараат ус байдал гэдэг бол маш чухал юм байдаг. Тэгэхээр хараат ус байдлын хамгийн нэгдүгээр тавигддаг ач холбогдолтой зүйл бол санхүүгийн хараат ус байдал. Заавал орон нутгийн ч гэдэг юм уу эсвэл одоо төвийн хэдгээрээ ялгарах тэр ялгаа нь бол байхгүй болж байна. Дурын цэг дээр одоо сайт байдаг юм мэдээллийн хэрэгсэл, захин мэдээллийн хэрэгсэл ажиллуулахад хэрэг дэлхийд даяар түгээх боломж нь бий болж байна. Ерөөсөө ингэж бүх юм боломжууд л хавтгарч тэгшэрч байгаа учраас хэн сайн сэтгэн хэн зөв менежмент явуулна тэр мэдээллийн хэрэгсэл бол илүү амжилтанд хүрэх санхүүгийн хувьд бол бас эрхчлүүлэнд хүрэх боломжууд нь бол нээлттэй байна. Мэдээж энэ орон нутгаас ирсэн бүх сэтгүүлчид төсөл бичих чадвартай болоо гарна гэдэг бол энэ хамгийн том үр дүн. Мэдээж орон нутгад очиод төслөө бичнэ, санхүүгээ бас докторжуулна, дээшлүүлнэ, цалинч сайжирна. Тэрний цаана тухайн ажилтнуудын бас доктортой байдал хангагдана, нийгмийн байдал хангагдана л гэж үзэж байгаа. За Орногов аймгийн хувьд бол одоо 3 телевиз, за 2 сонин, за мөн бас 2 сайт FM радио ажилладаг. Харны бэрхшээлтийн хөвшимшээлтийн хүмүүсийг энэ сургалтанд ингэж хамруулж байгаа нь бол бас энэ сургалт бас нэлээд өргөн хүрээтэй те олон төрлийн салбарын хүмүүсийг ингэж хамруулж чадж байгаа бас бахархууштай юм зүйл юм болоо гэж бас бодож байна. Энэ сайхан форум болж байна. Хамгийн гол нь энэ одоо онлайн чиглэлтэй мэрэгжлийн сэтгүүлчдийг хооронд нь уулзуулсан ажил солилцоо мэрэгжил дадлага одоо бие биендээ тусгасан ийм сайхан ажил болж. Нэгдүгürt бол олон улсын байгууллагуудад хэрхэн төсөл бичиж яаж санхүүжилт татж болох юм бэ гэдэг энэ сургалтыг орж байна. Мэргэжлийн одоо багш нарыг урьж авчираад за дээрэс нь орон нутгийн төсөвт хэрхэн одоо төслийг суулгадаг юм бэ? Төсөвт нь хэрхэн одоо төсөл суулгаж тэндээс санхүүжилт авах боломж байгаа юм бэ гэдэг энэ асуудлыг бас хичээл болгож тийм ээ одоо мэдээлэл болгож орж байна. За гурав дахь асуудал нь бол маркетингийн төлөвлөгөө боловсруулах, бизнес төлөвлөгөө боловсруулах асуудал. Яагаад энэ зүйлийг ярьж гэнэ вэ гэхээр бид хараат ус сэтгүүл зүй хэвлэлийн эрх чөлөө хэвлэл мэдээлгээд зүйлийг олон жил ярьлаа шүү дээ. 27 жилийн туршид бид ардчилсан Монгол улсын түүхэнд энийг ярьсаар ирсэн. Эцсийн бүлэгт судлаад яваад үзэхээр хамгийн гол асуудал юу вэ гэхээр энэ бүхэн сэтгүүлчийн салинд байна л гэж үзэж байна. Миний хотын залуусаа юуны төлөө хотод төрсөн билээ найзуудаа өсөж төрсөн энэ хотод цөмөөрө хайрцгаа өглөө бүрийг өдөр бүдэгнээ дээр уцаа хаашаа шатсан зөвхөн бидний дурсаж байдаг шүү дээ хаач байхгүй зөвхөн хот зөвхөн бидний шүү дээ бидний шүү дээ бүгдээ огнармын тэмөө
чиг ухтцгаан хар баран бүхнийг хардааги масире эрдэнтийн авантабаа мэдүүлгийн шимээр инхим хото бүтэгээ эрхэн ариун хүслээрээ их орондоо моргоо эрдэнтийн авантабаа энэ зүүнний царай байна эрдэнтийн авантабаа Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевизийн нэвтрүүлэг үргэлжилж байна. Та бидний Америкийн сайхан дурсамж, намтартай хүлдээсэн манай архивын сан хөмрөг телевизийн 10 жилд зориулагдаж байгаа билээ. Үзэгч олонныхоо сан сэтгэгдэл, талархал, шүүмж, хүсэлт энэ бүхнийг уран бүтээлч бид хүндэтгэлтэй хүлээж авсаар ирснийг энэ далимт хэлэхэд таатай байна. 10 жилийн турш бидэнтэй хамт байгаа үзэгч та бүхэндээ дахин баярлаж байгаагаа илэрхийлье. Girl from the Taiga.
Mongolia's nomadic lifestyle is unique and its melodies are incomparable. One of the best young singers in Mongolia is Naming Erden. She is studying to be a classical opera singer at the university in Mongolia. Today she is here and she will sing for us a ballad from our film about the love of homeland, its connection with our lives, how it's deeply kept in our hearts, in minds, regardless how far we are. And you will also see ancient Mongolian dress modeled by Mongolian models. Sayang, sayang, sayang.
Khan himself practiced shamanism. From ancient times, Mongolians have revered the trinity of eternal sky, the earth, and humankind. These values are cornerstone of the shamanism. Mongolia has for centuries admired child contortionists. Today, many of Mongolian contortionists appear on the circus stage worldwide. This is an ambition of many young children in Mongolia. We are proud to present today, direct from Mongolia, Urango. Urango was born and raised among reindeer people up near Siberian border. When her parents recognized her talent, they wanted to help her. They wanted to support her. Her father stayed in the countryside to raise necessary funds, while her family moved to the city to start her lessons. Just before he was taken to his hard-earned saving to the city, he was robbed and murdered. Her mother struggled on, and now, today, his daughter, 13 years old, a rising star on the Millennium stage. Please welcome Urango.
I'm proud to present Ulji Sahang. He joined us from Chicago. He has won many honors as third singer in Mongolia and in America. Please welcome Ulji Sahang. Монгол комин турларга берлудас Buddhism in Mongolia took a unique shape and form consistent with existing Mongolian customs and practices, which also had deep roots in shamanism. It's not mistake that it is called Mongolian Buddhism. During the communist regime, many Buddhists were severely persecuted. Only now, Buddhism is being re-energized. Here is some traditional ceremonial dance with traditional masks. It is believed that this dance will destroy bad spirits, greedy actions, and it will protect us
nation, and the earth. Our little contortionist girl will share with us another her talent. She will dance for us.
Get ready to feel the Invite to the stage all our performers, and we would like to thank you for coming this evening, and we hope you enjoy the show. And Mr. Ed Neff, president of the Santos Production, producer of this show, would like to thank you as well. Here are our guest performers: Orango contortionist Naming Erden, opera singer Ulzi Sahan, third singer in all our crew, and Ghana, leader of Mongolian Tam Dance Troupe, Mr. Ed Neff. Thank these two lovely young ladies for coming all the way from Mongolia to perform for you. I think they did a great job, and I appreciate all of you watching the show. Thank you very much, and good night. Үүгээр Монгол телевизийн нэвтрүүлэг өндөрлөж байна. Энэ оройгоо ая тухтай өнгөрүүлээрэй.